Юбислэцтэй хамт одож та бүхэндээ баярлалаа. Кофе цай юу ярилцлага нэвтрүүлэг дараагийн зочтой ярилцах бэлэн болсон байна. Тэгэхээр энэ удаад бид бүхэн Солонгос улсад суралцахыг хүсдэг хэн бүхэнд нийлдэхтэй болдог Study in Korea боловсролын экспоны талаар та бүхэндээ мэдээлэл хүргэхээр зочтой урьсан байгаа. Ингээмний юм зочтой танилцуулъя. За, Кёнбук их сургуулийн олон улсын солилцооны танхимын профессор И Хэжон. За, Чоннам их сургуулийн олон улсын хэлний боловсролын төвийн дарга EGU World Korea Group-ийн боловсролын зөвлөх лавгад болон орчуулагч Болд Эрдэнэ хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд энэ өглөөний мэндийг хүргэе. Хүрэлцэн ирсэнд баярлалаа. Баярлалаа. За, тэгэхээр өчигдөр болон өнөөдөр болж байгаа боловсролын экспоны талаар өчигдөр бид бүхэн мэдээлэл хүргэсэн байгаа. За, экспоны хүрээнд хэрэг хүмүүс ирж байна. За, энэ хүү экспоноос ямар давуу талтай үргэлжилж байна? За, манай одоо намрын үзэгсэлэн болох Study in Korea Education Expo 2023 одоо намрын том үзэгсэлэн маань өчигдөр одоо болон эхний өдөр маань амжилттай одоо өндөрлөө. Тэгээд маш олон хүмүүс ирж одоо бүгд амжилт Солонгос улсын шилдэг ихтэй сургуулиудтайгаа танилцаж, мөн багш төлөөлөгч захирлаатай нь уулзаад зөвлөгөө мэдээлэл авсан бол маш гоё өдөр болж өнгөрлөө. Тэгээ өнөөдөр бас хоёр дахь өдөр боёо, сүүлийн өдөр болж байгаа тийм. Өнөөдөр бол яг одоо бас Шангрилагийн Бээжин танхимд 9-18 цагийн хооронд одоо үргэлжилж байгаа. За, өнөөдөр бол яг 17 цаг 30 минутанд манай Альбиэсний экспоны хаалт болно. За, тэгээ зөвлөгөө мэдээлэл авсан бол манай одоо энэ сургуулиудад бүртгүүлсэн бүх оюутнууд маань ирээд ирээд одоо хаалтаа бас хийгээд тэтгэлэг тамрагдах боломжтой байгаа шүү. Тийм. За, тэр World Korea Group-ийн хувьд бол Солонгос улсад суралцах маш олон хүмүүсийн гүр нь болж өгдөгөө. Тэгээд 20 гаруй жилийн түүхтэй юм гахалтай хамт олон байгаа. Тэгээд энэ удаад бас томоохон ихтэй сургуулиудын том том захирлууд, профессоруд төлөөлөлд ирсэн байна. За, түүний төлөөлөл болж өнөөдрөөс хоёр том сургуулийн профессоруд өнөөдөр манай тестэд ирсэн байгаа. Тэгээд Кёнбук болон Чоннам их сургуулийн бас талаарх үзэгчдэд мэдээлэл хүргэе. Хаана байрлалтгүй, ямар давуу талтай их сургууль, ямар ямар мэрэгчлэр бас эсэлтүүдийг авдаг вэ? Нэ, дуу хаггүй э 질문이 들어왔습니다. 이제 위치가 어디에 있는지 그리고 학교의 장점 그리고 어떤 유학 어떤 과학과로 유학생이 들어오는지 그거에 대한 질문이 들어왔습니다. 네. 세인 바이나 우. 네, 안녕하세요. 저는 경북대학교 국제교류처에서 유학생 진료팀장 이혜성이라고 합니다. 저희 학교는 대한민국의 내륙 도시인 대구에 있는 국립경북대학교입니다. 만난 서울날 대구 기대 겉에 대득. 울산 서울에가 대비할 경북 익서울이 олон улсын харилцааны солилцооны профессор байгаа. За, Тэгу хот нь өөрөө маш том хот шүү дээ, тий. Тэгэхээр бас маш том хотын том сургууль байгаа. Тэгээд ямар ямар мэрэгчлэр эсэлтийг авдаг вэ? Одоо학과에서 네. 유학생을 아, 네. 하는지. 간단하게 학교를 소개 드리면 저희 학교는 1946년에 개교했습니다. 현재 개교 77주년입니다. 만화 서울 앙 배울다 1977년 네, 77주년 잠깐 배울었음. 네. 제가 어떠거럴 약 네. 바로 뒤 40, 50 жилийн 통통 전통이 깊은 학교고요. 전체 학생 수는 3,500명이고 35만 명이고 직원과 교수님 수는 2,000명 정도 되는 학교입니다. 종합대학입니다. 수랄цаж байгаа оюутнууд нь 350,000 оюутан байгаа. Тэгээд багш нар профессор бол 2,000 гаруй багш нар байгаа. Кригу чоёга изе хямнёкхаго иннен даяагын 68개국에 562개 대학과 협력을 하고 있습니다. 교환 학생을 보내기도 하고 저희가 파견을 하기도 하고 유학생이 오기도 하는. 만화 서울날 델히 65 울스울스대 солилцоо гэрээ байгуулж байгаа. Тэгээд 500 гаруй сургуулаас оюутан илсэн авч солилцоогоор явуулж байгаа гинэ. Чои학교의 유명한 학과는 저희 학교는 전통적인 인문사회 계열 학과도 유명하고
반도체나 IT, AI 같은 첨단 산업 학과들도 굉장히 인기가 많습니다. IT 되게 사람스 인게 부택지가 마시마시 톰 төхөөрөмжүүдийн танхимын ангинуудын байгааг нэ. Тренингуудын илүү алдартай. Чоо яггүйнэн. 학생들에게 장학금을 굉장히 많이 주는데 70% 이상의 학생들이 장학금을 받고 있고 그리고 저희 학교는 또 취업률이 국립대 1위로 굉장히 높은 학교입니다. 만화 수학 бүх оюутнуудын нийт 70%인 оюутнууд нь тэтгэлгээр сурч байгаа. Тэгээд манай сургуулиас Солонгосын номер 1-т ордог. Сургуулаа төгсөөд шууд ажилд ороход бол Солонгостой 1-т ордог гинэ. Нэ, кэрэг мажимагуро чоо яккёнэн хасэнгдэрэл гонбурул зай гаркинэ баккёго. Монголын хасэнгдэри хёндэ 저희 학교에 60명 정도 있는데요. 점점 몽골의 학생들에 대해 관심을 많이 가지고 있고 또 몽골에 많은 우수한 학생들을 보내준다면 부모 같은 마음으로 잘 가르쳐서 훌륭한 인재로 키우고 싶습니다. 만화 수고할때 몽골 수고할 몽골 어유튼 잘 가라 수고할 배가 되게 몽골 올슨 어유튼들이 생일을 지킬슨 되게 마시익 боловсруулж, боловсон хүчин чадалтай болгож, 마시 сайн боловсруулаар төгсгөхийг зорж байгаа. Тэгээд энэ удаадаа бол Монгол оюутнуудаас бас илсэн авах талаар сайн бодож байгаа. Тийм ч бас өөрт яг зорж ирж байгаа гэдэгт одоо маш их баярлалаа. За, Чоннам их сургуулийн талаар. Чоннам대학교에 대해 소개를 받고 싶다고 합니다. 네. 위치가 어딘지. 저희 전남대학교는 광주광역시라는 도시에 있는데요. 서울에서 비행기로 1시간 정도, 기차로 2시간 정도 떨어져 있는 도시입니다. 네, 저 일단 한번 할까요? 네. 만화 서울을 설렁스인 광주기득 허뜻 배릴득 되게 니슬릴 서울 허뜻대월 엉서울 닉차긴 주로태 되게 갈티르게를 허일차긴 주로태 배뜩이네. 네, 또 저희 도시는 BTS 제이홉의 고향이고, 네, 수지 미세의 수지의 고향이고요. 또 그리고 맛과 그리고 예술의 도시로 유명합니다. 만화 소고살 BTS게 마시 알뜰때 보이 그룹 대가시대. 들 안트럭신 니키슈는 득슨. 되게 다스 설렁스인 미스터득 수지기득 훈배디마. 들훈은 바스 인서고살 쓸지 득슨이네. 그리고 이제 저희도 국립대학교고 1952년도에 개교한 역사가 깊은 대학교인데요. 이제 여러 학과들이 좀 우수합니다만 외국인 학생들이 가장 많이 가는 경영학과나 또 공과대학 중심에 많이 진학을 하고 있습니다. 그리고 저희 이제 몽골 학생 중에 저희 그 근로장 학생 저희 언어교육원에서 근로를 하면서 건축학과 다니는 학생도 있고요. 다양한 외국인 학생들을 만날 수 있는 대학입니다. 네. 만화 서울을 1952년도 저건 배울학생 되게 우승 배울학생 되게 만화 서울도 맛이 가다도 유튼 배득 되게 봤 우리 한 자득 시절들 몽골 어유튼 배득 기네 тэр оюутан одоо ингээ ажиллангаа бас ингээ сурдаг. Тэгээд сурж байгаа юу нь бас хичээл нь бас архитектур гэдэг нөгөө барилга барьдаг тим инженерээр ажил нөгөө сурж байгаа. Тэгээд манай сургуульд бол ойр хавцаатай бол бизнесийн удирдлаг тэгээд кэ학과에서 건축학과랑 비즈니스. 네, 이제 공과대학교 뭐 AI나 그런 공과대학교도 유명합니다. 네. 비즈니스의 어드릿락. 되게 ерөнхийдөө 엔지니어링 талаар 직업을 сурч байгаа оюутнууд бол олон олноро ихээрээ илсэн гарч байгаа гэх юм. Боловсролын экспод очсноро одоо энэ хүү хоёр сургуульд мэдээж элсэн суралцах боломжтой байгаа. Дээрээс нь яг экспогоор дамжуулж альва сургалт бүртгүүлсэн тохиолдолд ямар давуу талууд байгаа лээ. За одоо Кимбуки улсын сургууль маань байгаа. За өмнөх одоо
сайхан одоо манайхтай одоо хамтарч ажилласан гэсэн үгээр яг World Career-аар дамжиж анхны Монгол оюутнууд маань сая бас одоо энэ намар одоо хичээлний эхэлсэн байгаа гэсэн. Анхны одоо виз гаралтанд 100% тагаар Кембугийн сургуульд бол явсан байгаа. Оюутнуудын сэтгэл болон одоо гэр бүлийнхээ сэтгэл бол маш өндөр байгаа. Тэгээд энэ сургууль маань ялангуяа одоо инженерийн IT инженерийн чиглэлд илүү их тэтгэлэг олгодог. За ялангуяа IT инженерийн чиглэлийг одоо сонирхж байгаа оюутнуудад ер нь Кембугийн улсын их сургууль юу айгуу зорин суралцдаг. Тийм. За одоо болохоор бас ингээд итгэлэг урамшууллалтаа хурджсан. За энэ сургуульд одоо бүртгүүлснээрээ төлбөрийн хөнгөлөлт тий. За тэгээд мэрэгжлийн ангид орох юм бол топ 3 болон IELTS-ийн оноо байх юм бол 5.5-аас их сүлээд илсээд түүнээсээ одоо 20-30%, 50% хөнгөлөлт идэлээ суралцах маш их боломжийг олгоод байгаа сургууль тий. Ер нь бол экспогоор дамжиж бүртгэл хийлгэвэл одоо хүүхдүүд маань ямар ямар боломжтой байгаа вэ? Одоо яг зөвхөн энэ хоёр сургууль гэлтггүй ер нь бол яг экспо дээр танилцуулагдаж байгаа тэр том том улсын сургуулиуд. За манай одоо экспо дээр бол нийт одоо 7 сургуулийн багш төлөөлөгчид ирсэн байгаа. За тэгээ энэ 7 сургууль маань илсэн суралцнараа та хамгийн эхлээд World Career Group-ийн 50% одоо хөнгөлөлтөөр бүртгүүлэх боломжтой байгаа. За тэгээ та топ 3 оноотой байх юм бол 100% өн төлбөргүй Солонгос улсын сургуульд суралцах бас боломжтой байгаа. Тийм. Маш их хэмжээний тийм төлбөрийн тэтгэлэг сонсогдсон. Тийм. Энэ үзэсгэлэн маань ер нь одоо өмнөх өмнөх үзэсгэлэнгээсээ илүү маш том болж байгаагаар илүү онцлог байгаа. За тэр нь бол манайх одоо Солонгос улсад суралцаа хүсэлтэй оюутан залуустай зориулсан энэ үзэсгэлэнгээ зохион байгуулдаг. Тэгээ нийт 450 сая төгрөгийн одоо тэтгэлэг урамшуулал зарлахаа шийдсэн байгаа. Тэгээ зарлж байгаа гэсэн. За энд нь болохоор манай үйлчилгээний хорооч байна 50% болон хямдэрсэн байна. За хоёрт гэх юм бол топ 3 оноотой тийм манай Монголын оюутнууд маань ер нь бас Солонгос хэлээ айгүй сонирхдаг болсон. Топ 3 оноотой хүмүүс нь маш их байгаа. Зөвлөгөө мэдээлэл авдаг хүмүүс байдаг. Яаж орох вэ гэх тийм. Топ 3 оноотой оюутнуудаа зориулсан. А тэр сургуультаа бүр ямар төлбөр гаргахгүйгээр яг 100% өн төлбөргүй суралцуулах тийм эрхийн бичиг өгч байгаа. За тэгээ манайхаа өөрөө үүсгэн байгуулалт одоо 21-р хичээлдээ явж байна. За анхан шат болон Солонгос хэлний сургалт байна. Байнга явдаг гэсэн. За 500 сая төгрөгийн одоо энэ сургалтанд одоо энэ хоёр үзэсгэлэнгийн хоёр өдөр бүртгүүлснээрээ 500 сая төгрөгийн одоо Солонгос хэлний сургалтын эрх хэмжээг хүмбэрт одоо үн төлбөргүйгээр тэтгэлэг болон олгож байгаа гэсэн. Тийм. Энэ бас айгүй том боломж үүсэж байна. Тэгээ хамгийн том нь гэвэл World Career Group-ийн нэрэмжит 1 сая хүртэлх одоо тэтгэлгийг олгож байгаа. За уг шалгуур нь гэх юм бол хэрвээ та оюутан бол гол чанаа нь 3.7-аас дээш байх. За хэрвээ 10 жил бол 97-аас дээш байх юм бол та World Career Group-ийн одоо 1 сая хүртэлх тэтгэлгийн эзэн болно. За Кембугийн их сургууль түрүүн бараг 500 гаруй гадаад оюутантай гэдгийгсэн шүү дээ. Ер нь бол гадаад оюутнуудад одоо олгож байгаа тэтгэлэг хөтөлбөр давуу талууд юу байдаг вэ? Кембук 대학교는 이제 외국 유학생들이 많이 있기 때문에 약간 그들을 위한 프로젝트가 따로 있을 거라고 네. 생각되는데 우선 한국어 교과목을 많이 한국어를 많이 가르치기 위해서 코리안 랭귀지라는 교과목을 외국인 학생들을 위해서 많이 개설했습니다. 추가로 어떠서 가다드 어이트노디 솔랑스 힐리흔 төвшин 사이즈루울흥 төлөө солонгос хэлний ангийг зохион байгуулсан юм нэ. 네. 그리고 이제 한국 문화 탐방하는 프로그램. 그러니까 뭐 저희 한국 문화를 알 수 있는 유적지라든가 그런 곳에 가서 탐방하는 프로그램이 있고요. 그리고 이제 입학을 하게 되면 버디라는 친구를 선발해서 한 학생 1인 1명씩 같이 도와주는 뭐 생활, 학업 그런 것들을 도와주는 프로그램도 있습니다. 솔랑스의 우 우람슬랄 소일릭 자아즈그득 팀 프로그램 바스 바가 되겟 닉 버디 기득 프로젝트 바스 바가 맨 들은 어떠 유 기헤르 닉 후흐트 허른다 비빈데 투슬츠즈 야득 되게 비비니가 들려 인게 비빈데 샬후르 타베즈 제모 팀이르후 탈라르 바스 수르츠즈 자가 팀 프로그램 바가 맨 그리고 유학생들 장기자랑 대회라든가 체육대회, 그리고 이제 자체 학생회를 조직해가지고 학생들이 아주 즐겁게 학업뿐만 아니라 학생 활동들을 많이 하는데 학교에서 대폭 전폭적으로 지지해주고 있습니다. 많은 수로서 수로 어유트노디 어떤 자돌
бас ингээд авиас дуу дуулах юм уу, бүжиг бүжиглэх юм уу, тиймний талаараас маш их дэмжиж байгаа. Тэгээд тэгээ бас манай сургуульд бол ер нь тэтгэлэг тал дээр түрүүн бараг 70% тэтгэлэг. Тэгээд 70% тэтгэлгээр сурдаг гэсэн. Гадаад оюутнууд аягүй дэмжиж ажилладаг. Гадаад оюутны тэтгэлэг, за тэгээд засгийн газрын тэтгэлэг. Ер нь одоо манай хоёр сургууль орсон байгаа. Улсын сургууль ер нь юугаар давааталтай юм бэ гэхээр нэгт төлбөрийн хувьд бол маш уян хатан нөхцөлтэй. Төлбөрийн хувьд ховийн сургуулиудаа бодвол хамаагийн бага байдаг. За тэгээд засгийн газрын тэтгэлэг маш их олоотой. За топ 3 те топ оноотой мөн IELTS оноотой тохиолдолд ингээд тэтгэлгүүд ингээд аюулгүй холдог. За тэгээд хамгийн гоё нь гэх юм бол яг сурч авах хугацаанд ажлын байртай төгсдөг. Оо тийм. Тэгээд Солонгос улстай нэгээс 2 жил одоо ажиллах эрхтэй ч юм те. Боломж аюу болох гэхээр улсын сургуулиудаа ер нь хамтын ажиллагаа их эхлүүлдэг маа. Чоннам их сургуулийн хувьд бас гадаад оюутны ямар нэгэн хөтөлбөрөд тэтгэлгүй байдаг бай. Чоннам дэхгээд외국인 유학생을 위한 프로젝트 이런 게 있나요? 네, 저희 학교에도 약 1,500명의 유학생이 있기 때문에 적극적으로 유학생 지원 정책을 벌이고 있는데요. 일단 첫 번째로는 기숙사에서 외국인 유학생이 한국 학생보다 더 먼저 입주를 하면서 살 수 있습니다. 만화 서울도 가다도 어이튼 가다도 일승 얼승 어이튼 1,500가로 어이튼 배가 되게 хамгийн түрүүнд ингээд оюутны байранд солонгос хүүхдүүдээс төрүүлж ороод байршлаад тэр орчинтайгаа тасан зохицох тийм боломжийг олгож байгаа. Кригу изе гисуксаэ салмянсо кампуссу сэнгаэл дурил су иннэндэ кампуссга жомал хангугэсо арамдагкэро юмёган дэгаккё жунг ханарасо мо цэболжибисэ сунжунгирадэнжи драма чарёнгдо мани огодэньо изе крон гото дурил суга икко то тэквондодо мурёро жоига юаксэнгдэрантэнэн гарчимнида кригу мо ханбокэл иннэн цэомирадэнжи хангук ёрирэл ёриану цэомирадэнжи ирон мурёро хаксэнгдэри иёнгал су иннэн програмдэри иссэнида. 만화 서울인 캠퍼스 бол маш үзэсгэлэнтэй газар байгаа. Тэгээд тэр үзэсгэлэнгийн харангуута драм юм уу кино авалт маш их болдог. Тийм орчинд суралцах боломжтой. Тэгээд манай сургууль бас тэквондог үнгүү заадаг. Тэгээд солонгос хоол хийдэг арга зааж өгдөг. Тэгээд солонгос уламжлалт хувцас өмсөх. Тийм олон Юуны солонгосын ихтэй сургуулиудын бас аягүй том давуу талууд нэг кампусууд нь байгаа гэдэг чинь тийм. Тэгээд ер нь одоо спортын заал нь чөлөөтэй, тийм фитнес заал нь чөлөөтэй. Мөн одоо үзэж харах тэр нөхцөл байдал нь маш гоё. Тэгээд хүүхдүүдэд даавар нь танилцуулах бас нэг хичээлүүд байна. Тэгэхээр ер нь бол тийм тэр бүх зүйл л одоо улсын сургуульд аль мэдэр багтсан байгаа гэж бодож байна. За таны хувьд бас яг энэ хоёр сургуулаа илүү гоё төлөрөнгөө танилцуулъя. За, Чоннам улсын их сургуулийн хувьд гэвэл одоо манайхдаа одоо анхны одоо ирж байгаа гэсэн. Одоо энэ удаагийн үзэсгэлэнгээрээ бүртгүүлсэн хүмүүс маань анх удаа одоо Монголоос явж байгаа оюутан болно гэсэн. Яг World Career-аар дамжиж. Тэгээд Чоннам сургууль нь ер нь кампус гэж ярьж байгаа. Кампус нь бол бүр үнэхээр гоё. Хамгийн гоё кампусаараа ер нь Чоннамын сургууль хоёр кампус ордог байгаа. Хилний бэлтгэл нь болохоор Гуанжоу гэх кампус нь бол яг ортой. Тэгээд ер нь тэтгэлэг бас маш өндөр сургууль. Чоннам бол үнэхээр гоё улсын бас тийм сургууль байгаа. Тэгээд нэг алтартай хамтлаг одоо BTS-с хэсүүлээд нэг хамтлагын гишүүд ингэж төгссөн учраас тэрүүгээрээ бас илүү өрсөлдөнтэй байдаг багтай бүгд нэг арах их хүсэлтэй байдаг бах тэ. Тэр нь бас Монголоос ингэж суралцах боломжийг нээж өгч байгаа танай хамт олон маш их баярлалаа. Ер нь бараг 20 гаруй ихтэй сургуулиудтай бас хамтын ажиллагаатай байдаг шүү дээ. Энэ жил ер нь хичнээн ихтэй сургуулиуд бас нэмэгдэж байна. Мэдээж шалгуурын хувьд тухайн улсаас танаатай хамтарч ажиллахад маш өндөр шалгууруудыг тавьж байгаа. Тэрэнд бас тэнцэж байна гэдэг чинь өөрөө бас танай хамт олон энэ олон жилийн бас уйгуу туршлага байгаа шүү дээ. Тэгэхээр энэ жил бас хичнээн их сургуулиуд орж ирж байгаа. За манай World Career Group чинь яг үндсэн 6 чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Тэгээ манай хол World Career Group компанигаа 6 улсын салбартай одоо Шри-Ланка, Узбекистан, Вьетнам, Мьянмар, Солонгос, Монгол гэх ингээд 6 улсын салбартай. Тэгээд яг энэ салбаруудаас манд бас яг Солонгос руу ингээд суралцахаар
оюутнууд маш их бүртгүүлдэг. За үүгээрээ дамжуулан одоо Чоннамын улсын сургуультай одоо энэ удаатай хамтарч ажиллаж байна. За өмнөх одоо яг хаврын үзэсгэлэнгээр ингээм Кембокийн улсын сургуультай ингээм хамтарч ажилласан гэх мэтчлэн. Одоо ер нь багы 5-6 сургууль улсын сургуулиудтай хамтран ажиллаж шүү тийм. Урилга одоо авсан гэсэн хамтран ажиллаа. Энэ нь өөрөө яг уу ийм ижил төрлийн нэм жижиг байгууллагууд байна л да. Нэг олон ингээд усад ингээд зуучилдаг тийм. Гэхдээ дийлэнхтэй хувийн сургууль байдаг. Улсын сургуультай хамтын харилцаатай байна гэдэг чинь өөрөө аюу том шалгуурыг бас тавж байгаа л уу. Ер нь манайхыг улсын сургуулиудтай хамтран ажиллахаар илүү давуу талтай онцлог. Тэгээд яг энэ салбартаа бол ууган анхдагч компани. Эцэг эхчүүдийн хувьд бас экспо дээр аюу хамт ирж байгаа болоо гэж бодчихно. Хүүхдүүд айл сургууль. Эцэг эхчүүдийн сэтгэл ямар байна? Ер нь бол харьцангуй бас эцэг эхчүүд нь маш дэмждэг болсон. Ер нь бол гадаа сурахыг бол би яг зөвхөн тэр хүүхд одоо шийдэхгүй тий. Гэр бүлийнх нь бол шийдэн одоо санхүү хариуцдаг гэдэг утгаараа юм уу? Батландагч одоо материал бүрдүүлэх гэдэг утгаараа юм уу? Мөн одоо эцэг эхчүүдэд хүртэл одоо тухайн сургуулийг сонгох, тухайн сургуулийн орчин, кампус, амьдрах орчин гэдэг бүх зүйл ингээд чухал байдаг учраас бид нар эцэг эхчүүдтэй ер нь хамтарсан зөвлөгөө өгөх аюу илүү дүүцдэг гэсэн. За тэгээд явах болох үйтэн бид нар бас тодорхой хэмжээнд офис дээр юм хурал одоо уулзалт одоо хийдэг. Тэр үед нь яг эцэг эхчүүд нь бүр ингээм хамт байдаг. Зөвлөгөө мэдээлэлээ өгдөг. За тэгээд ингээ үдлтийн ер нь үйл ажиллагаа ингээ явдаг гэсэн үг тийм. Энэ удаагийнх төр энэ хоёр сургуульд батландаа алтууд ер нь хэрэг. Одоо хүүхдүүдийн хамгийн хүүхдтэй асуудал нь батландаа ахлын асуудал. Тэгээд дээрэс нь төлбөр хувааж төлөх төлөхгүй гэдэг төр асуудлууд байгаад байдаг тийм. За хоёла батландагчтай сургууль аа. Тийм батландагчтай болохоор Монголынхон элчнээс визээ хүсэх буюу ер нь бол виз гаралт нь улсын сургууль бол маш өндөр байдаг. Тийм ер нь 100% гэж хэлж байна. За манай Кембок дээр бол яг одоо 100% байна. Одоо манай Чоннам дээр бид нэр одоо шинэ хэлсэлтүүдтэй өгөн. За тэгээд одоо л мэдээж улсын сургууль бас ямар байх нь одоо яг мэдээд нээл гэсэн. Ер нь бол улсын сургууль бол бүр хайрцангуй 100% та. Манайд бол яг одоо татгалцсан гэвэл маш төөхөн байдаг. Ер нь төөхөндэй бол тийм. Тийм учраас эцэг эхчүүд ингээд юу нь бол манай хаяг аюу сонгож ирдэг. Манай хамаатны хүмүүс явсан байна. Манай дүү ингэж явсан юм нэ одоо би хүүхдээ явуулъя. Одоо танахаар дамжуулж явуулъя. Өөр компаниар ингээд явуулах сонирхолгүй байна ч юм уу тий. Дахиад бид нарт одоо боломж одоо юу байгаа вэ? Илүү дэлгэрэнгүй мэдээлэл ингээд өгөхгүй. Бид нар ер нь одоо VIP хүлчилгээл үзүүл явдаг гэсэн үг. Ерөөсөө л нэг хүний хувийн амьдралтай харьцаж байгаа учраас тэр хүний мэдээлэл одоо зөвхөн зөвлөх одоо миний хувьд одоо биел одоо мэдэх юм уу тий. Тэгээ зөвлөгөө мэдээлэл нь ер нь аль айгүй сэтгэл хангалуун офсосоо гаргадаг гэж боддог та. Нэгт олон жилийн туршлага байна, 20 гаруй жилийн туршлага байна. Хоёр дандаа 6 одоо улстай харилцаатай байгаа. Тэндээ дандаа улсын сургуулиудтай дийлэнхтэй харилцаж байгаа. Тэгэхээр буух эзэн буцах хаягтай гэдэг шиг тий. Тэгэхээр илүү найдвартай байна л та. Ер нь бол найдвартай. Тий, эргээд ер нь бол сэтгэлдүүд аюулгүй өндөр, маш өндөр байдаг. Бид нарт бүр баярсан, талархсан сэтгэлээ илэрхийлээд тий. Ер нь бол ингээл хөөрхөн цэцэг мцэг өгч юм уу тий. Ингээд тэрэнд бид нар өөрсдөө аюулгүй баярлдаг. Тэр хүний одоо ирээдүйд нь хөрөнгө оруулаад ирээдүйд бас ингээд шийдэж өгдөг болохоор бид нарыг хүчсэн энэ ажил маш үн цэнтэй. Биднээсээ одоо өгч байгаа бидний амнаас өгч байгаа нэг өгчсэн бид нар тэр хүнд ингээд өөрсөлтэйг авчирдаг учраас маш чухал хандаж ер нь айгүй ач холбогдол өгөөд сургуулиудтай амжилттай хэлцэлт бол хийдэг баг. Таны хувьд одоо боловсролын зөвлөх хийгээд бас нэлээд гоодлаа штэ. Тэгээ хүүхдүүдэд яг зөвлөгөө өгдөг. Илүү одоо аав ээжтэн төлхөө зөвлөгөө өгдөг. Тэгэхээр дөнгөж 12 дугаар ангитаа сурж байгаа. За магадгүй 11, 10 дугаар ангитаа ахлах ангитаа сурж байгаа хүүхдүүд та юу нь юу зөвлөдөг вэ? Хилээ эндээ сураад явсан зөв шүү гэж төлхөө зөвлөж ийн байлсэл. За тэндээ очиод орчинд нь сур гэж зөвлөдөг үү? Ер нь бол хилийг хаач сурч болно. Гэхдээ одоо давуу тал сул тал гэдэг зүйл яг ялгадаж гарч ирдэг. За хэрвээ яг Монголд сурснаараа болол топог оноогоо авчдаг байхгүй манай Монгол оюутнууд ер нь ал дуудлага аюу цэвэрхэн тэгээд ингээд топог одоо 5 6 та оюутнууд юм орж ирдэг. Гэхдээ тэр хүмүүс маань яг Солонгостой очингуудаа чихэн ингээд одоо нэгдэг байдаг ч юм уу тий. Ингээд өө сайн ойлгохгүй гэсэн. Тэгэхээр ерөөсөн анханасаа яг Солонгос улстаас сурснаар анханасаа нөгөө нэг чихэн онгоогоо тий. Яг Солонгос одоо гараа дэлгүүр орсон чи ерөөсө бүх юм Солонгос бичгтэй байгаад эхлэхээрээ шал өөр байдаг гэсэн. Тэгэхээр Монголдоо бол амжилттай академик төвшөндө сурчдаг. Гэхдээ яг нэг практик үедээ яг ингээд ярих хэлэх одоо сонсох ер нь бол тэрэн жоох ингээд байдаг. Учир нь анханасаа хэлний бэлтгэлээ үнэхээр Солонгос улсад бүр
явахаар үнэхээр зоригтой байгаад л бол яг анхнаас нь хилний бэлтгэлээс явсан дээрээ гэсэн тийм зөвлөгөө өгдөг. Тэгээ өмнөх экспо дээр мөн өчигдний экспо дээр ч гэсэн 11 дэх ангийн хүүхдэд ер нь дагуулад ирсэн. Ингээд дараа жил явах юм аа. Гэхдээ ингээд одооноос бэлтгэх гэсэн юм аа. Юунд анхаарах вэ гэдэг. Тэр нь бас айгүй гоё яадаг. Эртнээс ингээд хүүхдийн ха ирээдүйд санаа зовж байгаа эцэг эхчүүдтэй зөвлөгөө мэдээлгөөд дараагийн одоо эсэлтэнд ингээд явуулахар ингээд бэлтээж өгдөг юм. Тэр нь аль илүү гоё юм. Тэгээд одоо дараа жил явна гэдэг World Career-ийн бас эхлээний сурвалтын төв суугаад ер нь бол эндээ бас академик төвшөнд үзчихэд очихвол бас тий илүү суйртай явбал илүү сайн бах тий. Тэгэхээр сурвалтын төвийн хувьд одоо яг тотмол үргэлжилж байна уу? Тий одоо манай Солонгос хэлний сургалтын төв бол одоо яг тогтмол үйл ажиллагаа явуулж эхэлж байгаа. Тий хэсэг бол яг ковид үегээ тий яг Солонгос хэлний анги маань ингээд жоохон зогссон байсан болол одоо бол яг ингээд тогтмол үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн үг. Гэхдээ яг сургууль виз гаралт яваа сургууль руу явуулж ирсний үед гэх юм бол манайх ковид үечч гэсэн үйл ажиллагаа нэг ч тасраагүй явж исэн тий. За хоёр их сургуулийн бас багш нар руу эргээд яриагаа оруулъя. Ер нь Монгол оюутнуудыг авахд ямар сэтгэлтэй байгаа бол төлхөө бас ямар мэрэгчлэр оюутнууд ирсэж авъя гэсэн зорилготой ирсэн байна. Монгол юаксэндрээ ийзе төрөөнөн гөр보면은 어떤 생각이 드는지 그리고 어떤 장점이 있다고 생각하는지 물어보셨고 그리고 어느 학과를 추천드리고 싶은지도 물어보고 있습니다. 몽골 유학생들을 최근에 이제 저희 어학 연수하고 있는 학생들을 만났는데 굉장히 호기심도 많고 그리고 궁금한 것도 많고 운동도 좋아하고 또 이제 학교에 대한 기대도 굉장히 많고 그리고 굉장히 잘생겼더라고요. 미남 미녀던데. 그래서 학교에서도 잘 좋은 인재를 잘 키워서 이제 언어 교육을 받아서 이제 저희 학위 과정으로 오기를 기대하고 있습니다. 몽골 어이트넛 ерөнхийдөө ихтэй маш их хичээдэг, маш их шаргу юм илүү сурахыг хүсдэг. Тийм болохоор манай сургууль ч гэсэн боловсон хүчин чадлыг нь дэмжиж өгөөд тэгээ маш өндөр зэрэгтэй төсхийг зорж байгаа гинэ. Кэрэгу 저희 학교에는 뭐 인문 사회 계열이면 그 미디어 커뮤니케이션 학과 그리고 경영학부 뭐 행정학부 같은 곳들이 인기가 많고 그리고 공과대학 계열 쪽으로는 전자 전기 뭐 IT 컴퓨터 공학과 뭐 소프트웨어학과 그리고 지금 저희가 또 새롭게 신설하는 뭐 항공우주학과나 첨단 학과들이 굉장히 많은데요. 이공계 학생들이 오면 그런 전공을 해서 공부를 하면 참 좋을 것 같습니다. 만화 서울 또 흐물긴 책들 할 비즈니스의 우드르틀락 되게 굉장히 그 자기르가니 텐히미 어이트노드 바스 이르히익 후스진 되게 IT인 탈할 할 IT 엔지니어 되게 медиа технологи салрууга ахад төлхөө глобал софтвэрка тэгээ хамгийн сүүлд нь бол нисэх онгоцны талаар бас суралцхийг бас хүсэж байна. Тэгээ бандуче특성화 대학이기 때문에 반도체 관련 학과가 굉장히 취업도 잘 되고 또 지원 학생들도 많아요. 반도체에 бүх хэмнэр ордог солонгосын бүтээгдэхүүнийг судалдаг тэр танхимд нь маш их ойтнууд эрхийг хүсэж байна. Ягаад гэвэл маш их ирээдүйтэй, маш их ажил гардаг тийм чиглэл болохоор тэр чиглэлийг санал болгож байна. За, чиннэм гэсэн сургуулийн хувьд төлхөө ямар мэрэгчлэлээр бас эсэж авъя гэж бодож байна. Оттон хаккоэсо ийе юаксэнгэр дрогэ хайчи кгорэ дэйсо вигэнэр мөрөө бого иссэнида. Оттон хаккоэ дрогэ чангчамэ дэйчи, жуулчи. 일단은 지금 아까도 말씀드렸지만 경영대와 공과대 그리고 뭐 인문대에도 외국인 학생들이 많이 있는데요. 일단 몽골 학생 중에는 아까 말씀드렸지만 이제 건축학과에서 공부하고 있는 몽골 학생이 있어요. 이제 그 학생은 저 우리 학교에서 한국어부터 공부를 해서 지금 학교 졸업을 거의 앞두고 있고요. 이제 석사까지도 고민을 하고 있다고 합니다. 그래서 저희 학교에서는 언어 연수, 학위, 석사, 대학원, 박사 과정까지 모든 과정을 공부를 할 수 있는 대학교고요. 그리고 이제 학생들이 저희는 뭐 농업대학교, 법
법대, 인문대, 그다음에 공과대, 그리고 약대, 의대까지 전 분야에 걸쳐서 그 교육을 제공하고 있기 때문에 어떤 관심사를 가지고 있는 학생이라도 지원을 할 수 있습니다. 잘 이건 알 хүмүүнлэгийн чиглэлээр бас их сурж байгаа. Тэгээд бас хуулийн чиглэл байгаа. Тэгээд аж ахуйн чиглэл байгаа. Байгаль шинэллийн юу бас байгаа. Тэгээд ерөнхийдөө бол эрхийг санал болгож байгаа чиглэл бол солонгос хэлээр ирээд сурвал 4 жилийн сургалтыг нь боловсон хүчин чадлаар сургаж өгөөд тэгээд магистр доктор бас хамгаалж болох тийм тэр талаар маш их дэмжиж байгаа. Тэгээд жишээгээр нь бол одоо сурч буй утгагүй төсөж байгаа оюутан, Монгол оюутан солонгос хэлээс эхэлж сураад тэгээд одоо архитектураар бас сурж байгаа. Тэгээд одоо утгагүй бакалавра хамгаалаад магистр доктор хамгаалах бас бодолтой байгаа. За маш их баярлалаа. Тэгээ нэвтрүүлгийн цаг өндөрлөх төгсөн байна. Манай найруулагчдаас төхөөгч юм. Тэгээд Study in Korea боловсролын экспотер очоод үзэж та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой байгаа. Тэгээд Солонгосын бас томоохон сургууль тэр дундаа бүр яг улсын сургуулийн одоо багш, профессор, захирлууд ирж яг энэ хүн экспотер мэдээлэл өгч байгаа юм билээ. Тэгээд өнөөдөр сүүлийн өдөр шүү, тэ. Өнөөдөр 5 цаг хүртэл та бүхэн манай Шангрила дээр болж байгаа хүн экспод оролцох боломжтой байгаа. Тэгээд манай зочноор бол Кямбог их сургуулийн олон улсын солилцооны техникийн профессор Ээ Хэжон, Чанам их сургуулийн олон улсын хэлний боловсролын төвийн дарга EGU мөн World Career Group-ийн боловсролын зөвлөх хавд болон орчуулагч Болт Эрдэнэ хүрэлцэн ирлээ. Танартай маш их баярлалаа. Камсаамда. За тэгээд танай хамт олонд бас маш том баярыг хүргэмээр байна. Тэгээд нөхөө экспо болон цааш цааштай ажилтанд хүмүүстэй амжилт өгсөн. За баярлалаа. Өдөр та бүхэнд баярлалаа. Даавар гарч байгаа утсаар илүү дэлгэнгүй мэдээллийг аваарай. Тэгээд өнөөдрийн кофе цай нэвтрүүлэх сүүлийн зочдтой та бүхэнд уулзлаа. Маргааш бас шинэ зочин, шинэ мэдээллээр өдөр та бүхэнд хүрэх болно. Тэгээд амжилттай өдрөө сайхан өнгөрүүлээрэй. UBS-д үздэг хамтаагаараа баярлалаа.